Та гадаад руу ярьдаг уу? Mobicom олон улсын яриа болон мессежний тарифаа шинэчилж, бидний хамгийн их дуудлага хийдэг улсууд руу Монголоос хамгийн тарифаар ярих гайхалтай боломжийг олгож байна. Эсвэл та гадаадад аялж амрах гэж байна уу? Тэгвэл олон улсын роуминг үйлчилгээний шинэ тариф гарцаагүй таалагдах болно. Монголчууд бидний хамгийн их зорчдог улсуудаас эх орн руугаа болон бусад орнууд руу хийх яриа, мессеж, дата үйлчилгээний шинэ тариф мөн адил хамгийн хямд. Танд олон улсын ярианы үнэ тариф ойлгомжгүй байтугай. Харин одоо санаа зоволтгүй. Бүх улсууд 8 бүсэд хуваагдсанаар тариф өмнөхөөс илүү ойлгомжтой бас энгийн боллоо. Харин та урьдчилсан төлбөрт үйлчилгээний хэрэглэгч бол Mobicom-ийн мессеж роуминг үйлчилгээ монголчууд бидний хамгийн их зорчдог улсуудад хамгийн хямд. Танд дахин нэг сануулъя. Монголоос гадаад руу хийх яриа, мессеж. Гадаадад ашиглах роуминг үйлчилгээний яриа, мессеж, дата. Урьдчилсан төлбөрт хэрэглэгчдийн мессеж роуминг үйлчилгээ тус тус хамгийн хямд бас дээр нь 8 бүсийн тарифтай боллоо. Хэрвээ та гадаад руу ярих бол нэмэх тэмдэг улсын код утасны дугаараа оруулаарай. Харин гадаадад аялахаар бол Mobicom-ийн салбараар ирж SIM-ээ үнэгүй солиулаарай. Mobicom.